Байцгаана уу? Шинэ бичлэгтэй тавтай морил. За, бичлэгээ яг үзэндээ удсан байна. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгээрээ би та бүхэнд гоё юм харуулах гээд. Гэхдээ энэ бичлэг нэг удахгүй байх гэж би бодож байна. Би ингээд юм нэхдэг байсан байхгүй юу? Би бичлэгэн дээр яг нэг юм нэхсэн гэж ерөөсөө ингэж тийм бичлэг оруулж илүү оруулж байгаагүй л. Тэгээд ийм юм нэхсэн. Энэ болохоор цүнх. Тэгээд энэ нөгөө нэг ийм осрын хийгээг байгаа аймар гоё цүнх байгаа зү ийм. Ар тал нь болохоор ийм энгийн, тэгээд дотроо ийм дөрвөн ширхэг ийм юутай юм салсан юмтай. Тийм одоо осрын ингээд та бүхэнд хийж үзүүлье. Энэ аймар жижигхэн хөөрхөн байгаа зү. Одоо тоглосон юм аа. Ха та нар тоглосон юм аа. За, энэ болохоор юу гэж? Энэ болохоор юм юу байхгүй юу? Би ингээд ийм цамц хийх гэж байгаа. Энэ ийм тоор маягийн юм гэх юм уу? Янз юм. Би арай дуусгаагүй байгаа. Ийм хар цагаан, биш хар цагаан гэнэ. Саарал цагаан өнгийн хослолтой. Миний авчаар хослоод байгаа юм шүү. Хослоод байгаа юм шүү. Ийм хийсэн байхгүй юу? Тэгээ би энийг өчигдөр л хийгээд эхэлсэн. Тэгээ бараг талдаа ингээд бараг ингээд их хувийг хийсэн. Энэ хойдлоо ингээд яасан чинь миний утас дууссан. Тэгээд миний утас дууссан болохоор би ингээд та нартай бүтнээр нь харуулж чадахгүй л юм л даа. Уул нь ингээд би бүр ханцуй мацтай ингээд аймар гоё халах гэж байгаа байхгүй юу? Тэр үстэй ингээд одоо ингээд утас авч амжихгүй. Тийм учраас маргааш утсаа аваад би ер нь хийгээд дуусгачих байхаа. Манайс тэгсээ завгүй л дээ. Ийм байхгүй юу? Гарч ийнө. Тэгээд ийм гоё. Гоё юм шүү дээ. Үзээ гараад. Хүн дүүрэн. Яа тийм. Гэхдээ яг юу гэдэг нь харагдахгүй л шүү дээ. Ийм сул байхгүй юу? Энэ тэгээд нэг юм нүхтэй болохоор аймар гоё. Тэг миний утас тийм өртлөг утас шүү дээ. Тийм болохоор ийм гоё болохоор утас. За, тэгээд part хоёроор уулзцгаая. Тэгээд бас дээрэс нь миний subscribe 550 subscribe хүрсэн байна лээ. Та нартаа баярлалаа. Тэгээд ойрд бичлэг хийгээгүй юм чинь маргааш бичлэг орж магадгүй гэсэн онш тогтоогдсон байгаа. Маргааш бичлэг орж магадгүй шүү. Магадгүй. Ер нь магадгүй гэдэг. Ингэн аймар яг цүнх шиг харагдаж байгаа зү. Чи нүү? Янзын цүнх шиг. Би эхлээд ингэ дан цагаанаар хийчих та гэж тэгсэн чинь миний утас цагаан утас дуусах гэсэн байхгүй юу? Тэгээ би саарл өнгө оруулаад тэг хар өнгө оруулах гэж байсан. Тэг жаа больчихсон. Одоохондоо бол жоохныг л тэгсэн байгаа л даа. Надын хувьд бол тэгэхдээ энэ цээжин хэсгийг ингээ ихэнхдээ ингээд хийцэн байгаа. Тэгээд хойд талын хэсгээ хийгээд хоёр гараа хийчих юм бол ер нь тэг болох гэж байгаа. Тэгээд bye. Шинэ бичлэгээр уулзъя. Баяртай. Баяртай шүү. Лайк болон subscribe дарахаа мартаж. Баяртай..